Энэ арга хэмжээ яг хэнд зориулагдсан юм бэ? Энэ арга хэмжээнд оролцогчдын ихэнх нь эрүүл мэндийн салбарын мэргэжилтнүүд, эмч нар, анагаах ухааны докторууд, сувилагч нар байна. Арай үгүй байлгүй дээ. Уг нь анагаахын мэргэжилтнүүд юмсан. Тэгэхээр хүмүүст бүтээгдэхүүн санал болгож буй хүмүүс өөрсдөө энэ зарагдаад байгаа хэнд ч хэрэггүй зүйл рүү орж байна гэсэн үг үү? Тийм ээ. Итгэмээргүй юм. Харин тийм. Би нэг зүйлийг асуумар байна. Чанар муутай нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэх нь юу ч хэрэглээгүй байснаас дээр үү? Ер нь тийм. Яагаад? Учир нь гэвэл бүтээгдэхүүн нь цэвэр биш бол жишээлбэл хоол хүнсэнд ч адилхан зүйл болдог. Хоёулаа сая замдаа жимстэй смути авсан штэ. Би тэрийг сахар ихтэй болохоор нь хэд болгож байгаад шууд хаясан. Тэр смутид орсон жимснүүдийн олонх нь Dirty Dozen буюу бохир 12 жагсаалтад байдаг жимснүүд байсан. Энэ нь химийн бодис, хор, пестицид ихтэй гэсэн үг. Тиймээс энэ нь сайн нөлөө үзүүлэхээсээ илүү хор хүргэж байж болно. Энэ нь мөн хүнсний нэмэлт бүтээгдэхүүний салбарт ч адил хамаатай. Хүмүүс зүгээр л мөнгөө салхинд хийсгэж байна шүү дээ. Яг тийм. Хог худалдаж аваад байна. Тэгэхээр чанар муутай нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэснээс хэрэглээгүй байсан нь дээр. Давхар бас мөнгөө ч хэмжигнэ. Бидний эндээс харсан бүтээгдэхүүнүүдийн ихэнх нь органик биш байсан. Тийм ээ. Найрлагыг нь нууцлсан хольцтой байсан. Тэгээд яг юу агуулж байгааг нь мэдэж чадахгүй. Яг л бидний асуусан асуултад хэн ч зөв хариулж чадаагүйтэй адил. Энэ бас нэг том жишээ юм. Хэрэв та Супер Редс уух гэж байгаа бол органик гэдгийг нь яаж мэдэх вэ? Танд бид бүрэн ил тод байдлыг санал болгодог. Бүтээгдэхүүндээ металл болон пестицидийн шинжилгээ хийдэг. Шинжилгээ нь баталгаатай. Тэрийгээ мэдээлдэг ийм л газар танд хэрэгтэй. Манай лигүүдийн хийдэг зүйл яг л энэ. Тийм ээ. Тэгэхээр та хүнсний нэмэлт бүтээгдэхүүнээс бодит үр дүн авахыг хүсэж байвал Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн газраар баталгаажсан органик, найрлага нь тодорхой, цэвэр бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй. Бусдаар бол зүгээр л мөнгөө хий дэмий үрж байна. Яг зөв. Мөнгөө цонхоор гаргаж байгаатай л адилхан зүйл. Та дэлхий дээрх хамгийн цэвэр, хамгийн чанартай Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн газраар баталгаажсан органик, ил тод бүтээгдэхүүнийг авахыг хүсвэл livegood.com-оор зочлоорой. Өдөр бүр хамгийн боломжийн үнээр хамгийн өндөр чанартайг аваарай. Мөнгөө их үрлэгүйгээр жинхэнэ эрүүл мэндийн үр ашгийг хүртэх бөгөөд таны амьдралыг өөрчилнө.